их сэтгэл зовоос юм битсэн байна л да. Олборлогч компаниудын хараат байдалд орох эрсдэл үүсэж байна гэж. Олборлогч компаниудын хараат байдал. Нөгөө Петрочайна ч нэг одоо жил 1.5 сая тонн түүхий нэг одоо боловсруулаад энд нийлүүлэх ёстой. Гэтэл энийг багасгаад байгаа юм байна л да. Ба шалтгаанууд битсэн байна. Энэ бол улс төрийн том эрсдэл. Монголчуудын газрын тос хил, газрын тосны үүдээр хэлэхгүй хэлэхгүй гэдэг том эрсдэл байна. Энийг нэгдүгээрт яаж тооцож байгаа. За хоёрдугаарт асуудал бол энэ хөрөнгө оруулалтын асуудал. Тэр төсөм хөрөнгө оруулалтын өгөөжийн асуудал. Одоо ингээд нийт төсөвч нь өөрөө 1.3 тэрбум доллар болчихж байгаа. Энэ чинь зээл шүү. Зээл бол өр монголчуудын төлөх ёстой өр. Бидний Монголын нөгөө засгийн газрын өрн дээр чинь 1.3 тэрбум долларын өр бичигдэж байгаа ирээдүйд. Энэ бол зөвхөн үйлдвэрийн өртөг зардал би яриад байна шүү дээ. Одоо дахиад дамжуулах хоол эсвэл төмөр зам. Яг өнөөдөр энэ боловсруулах үйлдвэрийн нийт төсвийн өртгийг хэд болгож байна одоо? Яг хэд болгож байна? Та нарын тооцоож байгаа. Тээзүү техникийн тооцоогоор. Оюутлогын хөрөнгө оруулалт шиг одоо ингээд 2 тэрбум байжгаад одоо ингээд 6 7 тэрбум болцдог шиг ийм том хөрөнгө оруулалт болоод дахиад энэ өөр болоод тэгээд нөгөө нэг эргэн төлөх хугацаа гарах 1 литр бензин ямар өртөгтэй гарах вэ гэдэг нь монголчуудад сонирм байгаа хөөхгүй. За 3 дугаар асуудал бол нөгөө түүхий хэдийн асуудал байгаа юм аа. За үнэхээр ингээд энэ түүхий хэд нь жилд ингээд 1.5 сая түүхий тасгүй гаргахгүй ингээд энэ компаниуд нь хавчаад боогоод боловсруулалтаа одоо багсгахчул та нар ер нь яаж энэ эрсдлийг тооцож байгаа юм бэ? Улс төрийн эрсдэл, эдийн засгийн эрсдэл. Энийг ер нь баг нээлттэй биш энэ хаалттай чуулганаар бид нар нэг бас нэг сонсомоор л байгаа юм да. Сонсомоор байна. Энэ гурван том эрсдлийг та нар нь яаж тооцоолж вэ? Улс төрийн эрсдэл. Тэ мэ? Хөрөнгө оруулалтын эрсдэл, урдвартан түүхий хэдийн эрсдэл. Энэ дэр нэг яндан сайдаас би нэг хариуцлагатай хүний үгийг л нэг сонсомоор ах юм. Би ч биш энэ монголчууд ер нь сонсох хэрэгтэй. Энийг бид нар барих хэрэгтэй. Бүтээх хэрэгтэй. Өөрийн бензинтэй болох хэрэгтэй. Энэ монголчуудын ирэх ашиг. А гэхдээ эгийн голыг бид нар барих гэж барьж чадахгүй байгаа шүү дээ. Төмөр замаа бид нар барих гэж яаж хэдэн жил бид нар дотор нь хэрэлдүүлөө зодолт бол ингээл ийм л нөхцөл байдал үүсэж байгаа шүү дээ. Яг харахгүй газрын тос босоолох үйлдвэрийн одоо хүчин чадал бол 1.5 сая гэж одоо үнэлцлэгтэй. Анх одоо орд ашиглалтын гэрээ боёо 2010 оны үед хийгдсэн одоо Петрочайна дайчин тамсан компанитай хийгдсэн орд ашиглалтын гэрээний дагуу 1.5 сая тонн одоо олборлох хүчин чадалтай энэ үнэлцэл тоон дээр үнэлсэн байдаг. А сүүлийн жилүүдэд болохоор л газрын тос борсуулах одоо сүүлийн жилүүдэд болохоор л Петрочайна дайчин тамсан компанийн олборлолтын хэмжээ бол жилэрх тутам буурч байгаа. За энэ бол хэд хэдэн нөхцөл байдлыг бол тайлбарладаг. Нэгдүгээр нь болохоор л одоо эрчим хүчний хомсдол гэж тайлбарладаг. Энэ шалтгаанаар болохоор л одоо Чойлсонгийн одоо станцын хүчин чадлыг 50 мегаваттар нэмэгдүүлэх юм ажил бол хийгдэж байгаа. За хоёр дахь нэг хүчин чадал бол одоо бас хоёр дахь нэг шалтгаан бол одоо бас усттай холбоотой асуудал ярьдаг. Гүний усны ашиглалттай холбоотой асуудал. За гурав дахь асуудал болохоор бас орон нутгийн одоо орон нутгийн удирдлагатай холбоотой асуудал болон ажиллах хүчтэй холбоотой асуудлууд яригддаг. Тэгэхээр Петрочайна дайчин тамсаг компанитай бол одоо 2024 ортолх хугацаанд олборлолтын хүчин чадлыг одоо ажим ажмаар нэмэгдүүлэх талаар л одоо биднээс холбогдох яриа хэлцлүүдийг хийж байгаа. За энэ олборлогч компаниудаас түүхий үеийн хувьд хараад болох гээд байх эрсдэлт орж байгаа шүү гэдэг нь энэ аяг тийм сэтгэл эмзэглүүлмэр зүйл л дээ. Энд Монголын төр байдаг бол бас энэ дээр тодорхой бодлого хийх л ёстой. Тэгээ энэ хуулийн бас нэг зохицуулт нэм зохицуулт орж ирж байгаа гэж ойлгож байна шүү дээ тийм үү? Нэгд. За хоёр талын засгийн секретар таах хариуцлагатай хэлж байгаа болов уу гэж би найдаж байна. Тэгээд энэ төслийн өртөг 2 тэрбум доллар боллоо шүү. 2 тэрбум доллар. За тэгээд 9 жилийн дотор хөрөнгө оруулалтаа нөхөөд жилд 1-1.5 сая тонн түүхий эдийг боловсруулад 1-1.5 сая 2 сая тонн түүхий эд орхох уу? 1-1.5 сая бүтээгдэхүүнийг та нэг 1500-аас 1700 орчим төгрөгөнд жижиглэнгийн үнээр бордуулах болцоотой гэдгийг Улсын хурлын протоколд үлдээж шүү. Тэ, хамгийн багадаа 1100 төгрөг гэж ахшгүй. 2025 он гэсэн тийм үү, тийм үү?